хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ сонгоо айхын дүүргийн 19 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нөө байш хоороодын хүмүүс гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж гэж байна. Зээл хөөцөлдөж үлдсэж байгаа бүтгэм бол ер нь үлдвэр нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5 дахь хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их солим биш үү? Энэ юу юм бэ надад? Бүт ч тийм энэ одоо ингээл манай эх орон дургаж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энийг өрчдөг юм. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөв. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Баянгол дүүргийн 6 дахь хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. За үзэгчдээ хотын хөгжил хорооноос нэвтрүүлэг маань сонгоо архын дүүргийн 27 дугаар хорооноос та бүхэндээ энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байна. Ингээд тус хорооны засаг дарга төмөр очтой уулзж байна. Та бас хороогоо танилцуулно. За баярлалаа. За манай 27 дугаар хороо нь 2010 оны нийслэлийн иргэдийн төлөөлөлтийн урлын тогтоолоор 5 дугаар хорооноос 2011 оны 3 сард дасарж шинээр зохион байгуулагдсан. За тэр үед бол 1300 өрхтөө нэг 6000 хүн амтай байсан бол одоо 1700 өрхтөө 6700 хүн амтай болоод байна. Анхны засаг даргаар баясгалан гэж хүн ажиллаж байсан. Дараа нь дөрвөн, за бие бол 3 дахь засаг даргаар тавлагдаад одоо 2 сар гарan болж байна. За манай хороо бол баруун талаараа сонгоо архын дүүргийн 4-р хороо, хойд талаараа 5-р хороо, за зүүн талаараа 23, 6-р хороо, урд талаараа 19-р хороонуудаа тус тус хэлдэг. За манай нут хорооны нутаг зөвсөлдөр бол сонгоо архын дүүргийн засаг даргын 5 газар, цагдаагийн 1-р хэлтэс гэсэн төрийн одоо томоохон байгууллагууд байна. За соосоо гэж одоо манай олон улсын нэр хүндтэй томоохон сургууль байдаг. За мөн худалдааны 21 гэж одоо томоохон төв байна. Манайх бол одоо 32 байртай. За 6 нийтийн байр. Ингээд 38 байртай нэг 4 гудамжтай байгаа агарын гэд нэрлэдэг. За нутаг дэвсрийн хувьд бол нэг 4 газрын хэмжээ цомхон ийм нутаг дэвсрэртэй хороо байгаа юм а. За манай хорооны нутаг дэвсрийн энэ зургийн тарагдж байна. Манайх энэ ингээ улаанаар ингээ явцчих шиг ингээ шоод үржсэн юм. Цомхоо юм хороо байгаа. За энэ бол хойшоо баян уншууны явсан зам, ээшээд энэ толготын чиглэлд явсан зам ингээд баруун талаар энэ үерийн далангаар ингээ дөрсөн шоод үржсэн талбайт юм хороо байгаа маа. За манай хорооны энэ бол манай тамгын газар дөргийн тамгын газрын байр ингээд цагдаагийн хэлтсэн байр байж байна. За манай энэ хэсэг бол гэр хороол 3 гудамж байгаа. Ингээд таарсан энэ бол одоо үржил шимтэй их сайхан намаг юутай газар байгаа. Ингээд төлөвлөлтөөр бол одоо энэ улсуудтай ингээд яриад энийг дахин төлөвлөлтөнд оруулах их боломжтой. Тэгээ ингээд зөцөрлөгт хүрээлэн байгуулахаар юм их талбай үүсч болох юм. Мөн өнөөс гадна манай 6 одоо нийтийн байр байдаг. Одоо махи 16 тооцооны тээвэрчт ингээд энэ байрыг бол дахин төлөвлөлтөнд орох ёстой. Тэгээд энэ байрыг шинжилгээд төрүүл энэ манай хороо бол ингээд мөрөн орон сууцны хороо ингээд цомхон их хороо болох боломжтой юм аа. За манай энэ хорооноос улсын хуралд одоо нэр дэвшээ сонгох сон учрал гэсэн нийслэл иргэдийн төлөөлөлтийн хурлын дарга самдуу дүүрэн иргэдийн хурлын төлөөлөгч даваа дарднаар бол одоо нэлээд ажил хөөцөлдөж энд бол ажил зохион байгуулахаар ингээд хөөцөлдөж явж байгаа. Энэ бол мэдээж биелэгдэж энэ хороо сайхан болно. За манай соосоо их сургууль гэдэг олон улсын нэр хүндтэй юм сургууль байна. За худалдааны 21 төв гэж энд томоохон ингээд худалдааны төвд байгаамаа. За манайх бол сургууль бол байхгүй. За цэцэрлэг бол энэ дүүргийн 150 дугаар цэцэрлэг гар цэцэрлэг ба харин манад бол их сайхан чадвартай борлдоон цаг гэж одоо цэцэрлэг байна хувийн. За энд бас
мөн амьтаа дээр зөцөрлөгд байгаа. Ховын 2-3 зөцөрлөг. За ховын гэгээ манал гэж юм эмэлгүүд байна. За манай иргэдүүл үйлчлэгээ хөөгдөд бол зөцөрлөгтэй. Нилээд хэсэг нь одоо хамрагдж байгаа. Цаашид одоо энэ зөцөрлөг сургуулийн асуудлын хороонд бол төлөвлөгдөж яригдж хөгжих л одоо юм боломжтой. За бид бол одоо ажилгүй иргүүдтэй бол ажилтаа болохын төлөө айл ажил амтралыг дээшлүүлэхин төлөө бол нэлээ ажил төлөвлөж байгаа. Одоо бол бид хоггүй орчин эрүүл амтрал гэсэн 3 сарын аяныг бол дүүргийн тамгын гадар зохион байгуулад бид тэр ажлаа ингээд хийгээд хэрэгжүүлээд явж байгаа. Одоо иргэдийнхээ амьдралын түвшин тогтоох судалгааг ойрын үдүүлд ингэж хийж явуулж байна. Цаашид энэ судалгааны үндсэн дээр ажил төлөвлөж явуулах юм учиртай. Ингээд цаашид бид ажил мөрийн хөтлөлтөд тусгаад явах ёстой юм аа. За үзэгчдээ, хотын хөгжил хорооноос нэвтрүүлэг маань сонгон хайрхан дүүргийн 27 дугаар хорооноос нэвтрүүлгээ бэлтгэн хөргөж байгаа. За ингээд 27 дугаар хороонд оршин амьдрын суугаа тээши гэдэг одоо энэ сайхан Ахмад дайчантай уулзаж байна. Танд бас өдрийн мэнд төргий. Таваас өөрийгөө танилцуулна уу? За. Баярлалаа хүмүүс. Би Дундгой аймгийн Эрдэнэ далайн сумын хуун 1920 онд төрсөн. Ийм хүн. Аа, одоо тэгээ энд ингээд одоо засаг төрийнхэн буй нарийнд би энэ 2 өрөө байш надад өгсөн тэгээ хүүхдүүдтэйгээ ингээд амьдарч байна. Аа, сайн сайхан амьдарч байна. Засаг төр мөн намайг эргэн тойрж үзэж өдөөдөө маршаг нэг ингээд урамшуулж байх юм. Би 1945 онд чөлөөлөх танд Виа 6 маш антай орж явсан. Яа тэгээ ингэж яваад л амрамд сайн сайхан яваад ада чөлөөлөх тайл хүрээд буцаж ирсэн дээ. Виа 6 маш антай. Бид нар очон руу хоёогт явсан. Ингээл яваад ирсэн нэг л ийм л хүн цугаа юм да би. За. Тэгэхээр бас их сайхан байна аа. Одоо та чинь 1920 он төрсөн гэдэг байгаа. Одоо 2017 он гэдэг байгаа. Тийм. Аа тэгэхээр бас эн чи одоо 3 жилийн дараа бол одоо та 100 гэдэг одоо бас эрхэм хүндтэй насыг зоглон шүү дээ. Тэгэхээр одоо 97 нас гэдэг бол бас хөөрлөө таагүй. Бас их сайхан л байна да тийм ээ. Үр хүүхдүүддээ бас ингэж олон жил харагдаад ингэ байна гэдэг сайхан. Тийм байна. Үнэ. Сайхан байна. Би жаргач л байгаа болохоос одоо өөр юм байхгүй. Орон нутгаас өрхий санж байна одоо. Орон нутгад ач хата хөтөв би дондгийн эрдэн далайн хөлтэй. Орон тэнд төрсөн хүн. Тэгээд тэр төрсөн нутаг руугаа явхансан гэж их санддаг. Тэгээ одоо энэ олон хүүхэд ингээ хайшхад ингээ явах хэцүү. Тэгээ одоо яадаг мэдэхгүй одоо ингээ нэг юм ярих гэсэн. Өөр юм би явчихдаа ингээ ууц мөдөдөд босдгууд ингээ хэвтээд ёстой хүн дотоосгүй нохойд ясгүй алдаа тэгээд байж багчаа эмгүй л юм байна. Миний хувьдан бол би бас өднөртэн гар бүгд оролцож бас юм хүмүүнд нь оролцох юмсан гэж ихээхэн санах юм. Санаа маань надад юу яахгүй миний хэлсэн үг юу яасан явсан газар шүүхэд багчвал тод өгч юм уу тодгүй ч юм уу юм хэлжил байх юм. Тэмээ лам ярьж суухаас өөр юм алгадаг хүмүүс нэмэрхүүл байна шүү дээ. Та ер нь хамгийн сүүлд төрсөн нутгад луга хэдэн онд очижсэн бэ? Хаана? Төрсөн нутгад руугаа хэдэн онд очижсэн болоо? Ер нь хэдэн жилийн өмнө явж исэн болоо? Би төрсөн нутгад нь ядан очиж байж байгаа. А нодны яваад ирсэн үү? Аа за за. Тэгэл ер нь бол ойр ойрхон очих их бодолтой басан юм байна шүү. Очих бодолтой. Манай хандаас ойр хондоо 275 км газар. Улаанбаатар хотоос нэг 275 км. Тийм, тийм газарт байгаа. Энүүхэнд ойрхон юм байна шүү үгэн. Тийм, би тэнд чинь одоо хэдэн жил болсон би тэнд
ёо хоршо хотол дааны газар ч таг тумаг тгийг элдв юм зөндөө ажил хийж явсан. Тэгэд би цагаавны уурхайд нэг 10 жил болсон. Тэгээ цагаавны хаурхагаас аса дадн дөрвөн онд очоо 82 он хүртэл Эрдэн далайн сумын энэ хүн өмлөгт төргөний дэрэг барьж амьдратан дэсэн би тэтгүр аваад тэгээ тэтгүртэйгээ байж байгаа. Тэгэл энэ дэрсэн хүнтэй 1965 оны юу гарната 65 оны юу гэж металл өгөөд энэ байрыг өгсөн. Тэгээд энэ дэрсэн ийм л хүн. Намай танддаг ч юм уу, ч юм уу би тэтгэлийг танихгүй одоо ингээд юм уулсуугаа уулзаж яриалцах. Тийм хөөрөлцөх тийм юм муу хүн явах юм байх шүү дээ. Та иймэрхүүл янз та. Амд авч ундаг хөшөтэй. Та энэ Сонгой Архын дүүргийн 27 дугаар хороонд бас нэлээд олон жил амьдран суусан байна. Энэ хорооныхоо тухай, хорооныхоо хөгжлийн тухай бас юу гэж бодож дүгнэж явдаг вэ? Манай хороо сайхан хороо нөө. Манай би хороонтой ирж үрдхүүлээд одоо 7-8 жилийн нүүр үзэж байна одоо. Тэгээ энд над 20 жилийн медаль өгсөн одоо энэ намайг одоо зүрхийн хүн дэлгэн тэнд хурлмар болоход дандаа очиж суулгад юм. Би өөрөө юм ярих одоо муу хүн болохолоор одоо тэг янз бүрийн юм ярих хөөр чадах ч юм уу. Эдэнгийнхээ олсуудтай тийм зүрхийн нарийн танилцад нарийн юм ярилцаж чадахгүй юм. Эдэн маань орж ирдэг юм, зарим нь орж ирж ил байх юм, зарим нь танихгүй юм да. Тэгээ би одоо хорооны дарга ямар хүм, юуны дарга ямар хүм одоо нарийн сайн мэдэхгүй байна. Тэгэл одоо намайг л тийм хүн юу яла шагналага шагнал өгчүүл байх юм. Одоо би тэднийг л сууж өгөхөд тэднэртэйгэ нарийн олзож ярилж юу чадахгүй юм, яримаар юм бол болч бас байдаг л юм. Тэгээ манай хороо бол сайхан хөгчиж байгаа. Манай энэ байр бол сайхан хөгчиж байгаа. Энэ манай байрын энэ одоо дарга нэг хүн байдгийн нэрийн хэнч гэдэг үлээ. Одоо Машбат бүлүү. Машбат гин. Машбат. Энэ сайн хүү байгаа юм. Эргэн тойрон одоо бидний энэ бүр мод тариад одоо энэ хүүхэд багчуудын тоглоомглоо. Одоо тэгэл янз бүрийн юм сайхан болгож өгчөөл. А тэгээ энэ хороо захиргаанаас энтээс одоо надыг эргэж ирэх янз бүрийн уул жухал хэрэгэл юм. Одоо өөрөө танихгүй мэдхгүй шуу болохоор одоо тэгээ өөрсөндөө одоо юм ярьж хөлж өгч чадахгүй хүн юм би. Ол нь ер нь мулг бохон хүнтэй байдаг. Ийм л янз бүрийн хүн байдаг юм да. Одоо тийм. За. Одоо энэ юунд хамт явж байсан улсууд маань цөмөөрөө яваад өгсөн дөө. Одоо манай хоёрдугаар дараагийн төр чинь одоо надтай зураг авахгүй болсгасан цөмөөрөө одоо миний нэг одоо тийм зураг одоо хөргнүүд л их байдаг юм өөр юм байдаг юм. Одоо тэгэл надад ч зөнтөө метал зураг мөрөг байр юм би чигээр тэр бол руугаа зам хаалтсан их би. Ийм л байдаг юм. Би чинь одоо олон нийтийн бай цаг цаг тасрал хэлхийн газар ч ажилласан, хотын шүүхэд ч ажилласан, нисэх газар ч одоо очиж ажиллаж би цахилгаан техникийн ажил хийж явсан. Одоо тэгэл би тэнд баригадад ажиллаж ингэж ил явсан. Одоо янз бүрийн юм хийхдээ би их дуртай. Тэгэт тийм юмар би миллион шагнагдаж, миллион магтагдаж явсан да. Тэгээ ийм л байна. Тэг хүм нөр нэх үдсэн харсаг юм алга.
Би танаас одоо нэг иймэрхүү юм асуул болох юм болов уу? За. Одоо ингээд яг нөгөө чөлөөлөх дайны үед болж исэн үйл явдал бол та бол одоо таны ой толгоонд бол бас ухаанд бол одоо байдаг баха. Тийм ээ? А яг тэр болж исэн үйл явдлаас нэг одоо мартагчгүй нэг үйл явдалч байдг юм уу? Нэг дурсалтай үйл явдлаас та бас энэ хүмүүст үүн телевиз үзэж байгаа хүмүүс хуваалцах тийм боломж бас байдаг юм болов уу? Яадаг юм бол ярьж болох юм уу? Болдгоо юм уу? Хэрэв болохоор бол бас нэг тийм таны одоо бас нэг дурсамжинд үлдсэн нэг тийм нэг тийм үйл явдлаас бас цухс ярил болох уу? Одоо бид нар ч одоо тэгэл тэр чөлөөлөх танд очоод тэр цагаан нуур гэдэг дээр очоод л Японыг буулгаж явал Японы дарга нарын тэтэлд нь яасан дундуур нь одоо оноо буусан ол суудыг явал манайхан одоо тэнтэр чинь 10 дугуйтай 2 башаа нэг ингээл 2 дэйсэн 10 дэйсэн дээр нэх улаа юм дэвсэл Тому чангруулдаг юу гарал дарга нар яриад байсан бид нар холоо зогсчихсон сайн мэддэггүй. Гэтэл тэр дундуур л манайхан жагсаал явж ил байсан. Тэгсэн нан Японы дарга нар танд энэ төлөлд нь юу асуул сууд байсан. Тэгээ тэрний наагаар манайхан дарга нар цэргүү туваад явж байсан. Тэгээ наадлаг мартаа явж байсан хүнийг Эг нэг Япон тоолж байсан байна. Тэр дарга нар тэгээ би юу энэ дэ тэгж ярьж байсан байна. Ана. Кочон доло агсан байха алдаг марч хүн байна. 37 дандар байна гэж ярьж байсан гэж хөхөрлөдөж байсан. Чухам тэгж юу яасан юм манайхан тэгж нэг хөхөрлөдөж байсныг л би мэднэ. Тэм юм ярьж байсан. Өөр би одоо тэд нартын юу яах вэ? Өөр яриад байхгүй тэн тэг жил байсан. Тэгэл тэн дээрээс бид тэгэл тарцгаж байсан баг. Мар цагаан нуур л юмдаг таг. Тий. За бас их их сонин сайхан хөөхтөх байна. За ингээд бас хэсэг хугацаанд бас өөрийнхөө хийж бүтээж явсан зүйл за туулж өнгөрүүлсэн амьдралаас зухс бас дурдсан явдал баярлаа. Ингээд танд болон танаа гэр бүл үр хөвгөд хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөө та энэ завшааныг ашиглан бас энэ цэнхэр дэлгэцээр за хөтөн орон нутагт суугаа ахトゥ төрөл төрөсөд үр хөвгүүдтэй сайхан мэнжлэгээ үргэж. За тэг энэ та би одоо хөтөн орон нутагт одоо амьдрал суудаж байсан ана ёо Олцот тан одоо дундгойн Эрдэнэдэл сумын эмнэлгийн олон улсууд байсан хоёр сайхан гавья тамч мөн байсан одоо нэгэн тал сон одоо тэгэ тэдний тэднэрт бас мэд хүрэг хэмсэн гэж боддог тоо мөн хамтаж илжсэн одоо сайхан сайхан шууд мөн эдгээр бурхан болсон болвооч одоо түүний мөр хүүхэд болоо түүний одоо ажиллаж байсан гавья сайхан Зүйлэг үр хүүхдүүд нь аваад явж байгаад би их баярл суудагдаа манай хэдэн ачнар байдаг, тэн 8 ачнар байдаг тэр хүн дотор одоо тэд нар маань одоо сайн сайхан мал өсгөөд одоо ингэж явж байгаа нь бол энэ нам засгийн минь хүчтэй энэ хайр гэж би боддог энд одоо малын юу аймгийн авраг Санпил одоо манай 1700-д миний ач байдаг, ачнар байдаг гэнгээр. Тэгээ би тэднэртэй болоо нэгээр харин баяр өргөмөр одоо малан сайн өсгөж, амдэрлаа сайжруулж байгаа малан. Сайн хүндэй малар, мальчуулаж, эх орондон их тус хийгэрэй гэж хэлмээр. Өөрийн одоо энэ үр хүүхдүүд энд ирсэн, ажилласан, эрдэм сурсан Японд хүртэл одоо очсон улсууд тами эднийгэн эрдэм сайхан сурж эх орондон их зүйлийг бүтээн байгуулах талаар цогтой сайхан яваарэ гэж хэлмээр л байна да. Тэгж л хэлэх юм байна.
хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ сонгоо айхын дүүргийн 19 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нөө байш хоороодын хүмүүс гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа бүтгэм бол ер нь үлдэрэн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн нуудагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их солим биш үү? Юу юм бэ надад? Мэдэж штэ энэ одоо ингээл манай эх орон дургаж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энийг өрчлөсөн. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өрчлөсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн нуудагийн дугаарыг Баянгол дүүргийн 6 дугаар хорооноос бэлтгэн та бүхэндээ өргөж байна.